དེ་ད་གང་དུ་ང་རང་གི་ངོས་ནས་ཅིག་སྨོན་ལམ་བྱས་ཐུབ་པ་དེ་ཡིན་ཚོད་ད་ང་རང་ཚོ་ཅིག་ང་ལ་ཡང་བརྟན་བཞུགས་གནང་གི་ཡོད་རེད་ཡིན་ན་ཡང་དེ་ད་ང་རང་སྒེར་གྱི་མཚོན་ན་ཞེ་དྲག་གལ་ཆེན་པོ་དེ་མ་རེད་ལས་ངའི་བསམ་བློ་གཏོང་སྟངས་དེ་ངས་སྐུ་ཚབ་པ་བྱས་ནས་ཨ་ནི་གང་ལྟར་ང་རང་ཚོ་འདི་ནི་ཞི་བདེ་ཐད་ཀ་གོང་ས་ཆེན་པོ་མཆོག་གིས་གཙོས་པའི་རིས་སུ་མ་ཆད་པའི་བསྟན་འཛིན་སྐྱེས་ཆེན་མང་པོ་ཞིག་ཡོད། འོ་དེ་གའི་དེ་ཡི་སྐུ་ཚེ་ཡུན་དུ་བརྟན་པ་དང་དེ་དག་གི་ཐུགས་རྗེ་དྲིན་ལས་འགྲོ་བ་དེ་འདྲའི་ངས་སྨོན་ལམ་དེ་ལ་བྱེད་ཀྱི་ཡིན། དེ་ག་ནང་བཞིན་རྣམ་པ་ཚོ་ནས་ངས་དེ་དག་ལ་དགོངས་པ་བཞེས་རོགས་གནང། དེ་བཞིན། གང་ལྟར་མི་དང་རང་བསོད་ནམས་བསགས་ཡག་ཆེད་དུ་གནང་བ་དེ་ཡིན་དུ་སོང་པའི་བསོད་ནམས་པའི་རྒྱ་ཆེན་པོ་བསགས་ཡག་དེ་འདྲ་གི་ཐོག་ནས་བྱེད་པ་ཆེན་པོ་ཡོང་བ་དེ་འདྲ་ཡིན་དུ་སོང་ཚང་མ་བློ་ཁོག་དེ་འདྲ་ཞིག། ཐུགས་སྣང་གནང་རོགས་ཞུ་ཡ་ཡིན་འོ་དེ་འདྲ་ཞིག་ཐུགས་སྣང་བཞག་པའི་པའི་ནས་དེ་བྱས་ནས་དེ་ག་ཚང་མ་རོ་སོ་པའི་ཙམ་པའི་ཆ་ཆུང་ཆུང་མེད་པ་བྱས་འོ་དེ་འདྲ་ཞིག་དགོངས་པ་བཞེས་ཐུབ་ན་ང་རང་ཚོ་བསོད་ནམས་རྒྱ་ཆེན་པོ་བསགས་ད་དེ་འདྲ་ཞིག་སྙན་ཐོ་བཅས་ཐུབ་པར་འགྱུར་རོ། Өнөөдөр бидний одоо энэ жилийн Маньчжурийн одоо лөнгийн сүнчээ маань бол одоо өндөр дөхөж байна. За тиймээс бол одоо уламжлалын дагуу номын одоо төгсгөлд бол номыг айлдсан одоо багшдаа Баатар одоо өргөдөг ийм одоо уламжлалтай байна. За тэгээд түүний дагуу бол өнөөдөр одоо Баатар одоо өргөхөөр одоо бэлдсэн байна. За тэгээд ер нь бол одоо Баатар одоо өргөнө гэдэг бол одоо Бурхны шашин үнэт удаан одоо оршиход түүнийг бариач одоо дээдэс ховруудын өлбийн бат орших нь одоо маш чухал байдаг. За тэгээд өнөөдрийн одоо энэ одоо бат оршдыг хэдийгээр одоо надад зориулаад ингээд одоо та бүгд одоо өргөж байгаа боловч одоо зөвхөн ганцхан одоо надад одоо бат оршид өргөх нь бол тийм одоо чухал биш юм аа. За тэгэхээр энэ бид нар бол дотоод сэтгэлдээ одоо маш одоо гүн гүнзгий одоо ерөөл ёстой Бурхны шашныг одоо бариач олон ёсны одоо дээдэс одоо лам нар байгаа. Ялангуяа дэлхийн гэгээнтэн одоо Далай багш тэргүүтэй Алтхны шашныг одоо бариач ийм одоо дээдэс байж байгаа. Тэгэхээр тэр тэдгээр бүх одоо дээдсийн өлгий бат одоо оршоосой гэж ингэж одоо бодож бид нар энэхүү даншгийг одоо өргөё. За тэгээд одоо дэншиг өргөнө гэдэг бол одоо бид нар бас буян хураахын одоо тухайд тийм. Тийм учраас бол дээрхийн гэгээнтэн одоо далай багш тэргүүтэй нийт одоо шашныг бариач одоо дээдэс лам нар бүгдээрээ одоо өлбийн бат оршоосой гэж ингэж өргөх юм бол бид нар агуу их одоо буяныг одоо хураана шүү. Тийм учраас та бүгд дотоод сэтгэлдээ иймхүү одоо таалал ерөөлтэйгээр энэхүү одоо даншгийг одоо өргөөрэй гэж ингэж одоо та бүгдэд айлтгая.